Сайн бацхан өрхөн үзэгчтэй шинэ өглөөний мэнд хүргье. Өглөө болгон үзэгчтэнд хүрч байдаг кофе цай нэвтрүүлгийн маань ээлж дугаар хүрэхэд бэлэн болсон байна. За энэ удаад бас студид ирсэн хүндтэй зочтой үзэгч та бүхэн танилцуулах юм. Глобал удирдагч дээд сургуулийн зүгээс за Тайваны боловсрол 2012 үзэсгэлэн ярамгийг 8 дугаар сарын 25 26-ны өдрүүдэд Чингис зочид буудалд зохион байгуулах гэж байгаа. За энэ талаар үзэгч та бүхэндээ бас мэдээллийг өгөхөөр энэ өглөөнийхөө кофе цай нэвтрүүлгийг эхэлж байна. За тэгэхээр өнөө өглөө манай кофе цай нэвтрүүлгийн маань гол сэдэв таны хүүхдийн таны боловсролд анхаарсан байх болно. Ингээд бид нэр өнөөдөр студид ирсэн зочтой та бүхэндээ танилцуулж байна. За зочин маань Хятадын анагаах ухааны их сургуулийн профессор Ли хүрэлцэн ирсэн байна. Танд өглөөний мэнд хүргэе. Good morning. Good morning. За мөн тухайн их сургуулийн олон улсын хөтөлбөр хариуцсан захирал Риог нэрсэн байна. Good morning. Good morning. За мөн Хятадын соёлын их сургуулийн гадаад оюутан хариуцсан төлөөлөгч Моника. Good morning. За мөн орчуулагч Аз жаргал манай студид ирсэн юм аа. Тэгэхээр өнөөдөр бидний ярилцах сэдэв бол мэдээж глобал дээд сургуулийн хамтран ажилладаг Тайваны их сургуулиуд ирсэн учраас эдгээр сургуулиудад суралцах ямар боломж байгаа. За мөн энд суралцсанаар та ямар тэтгэлэг авч болох, ямар мэргэжилтэй боловсон хүчин болох гэх мэтчлэг сургуулийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг бид нар та бүхэндээ хүргэх болно. За мэдээж халуун яриагаа эхлэхээс өмнө та бүгдээ сайхан халуун кофе цайгаар дайлъя. Do you drink coffee or tea? Yeah, coffee. Coffee. Please. Coffee, please. And no sugar. Tea, please. Азэргал юу вэ? За зөв сууч та. Суух. За. За тэгэхээр Тайваны боловсрол 2012 гэсэн үзэсгэлэн ярамгийг бас зохион байгуулах гэж байна. Ер нь одоо глобал удирдагчдын сургуулийн зүгээс бол бас гадны маш олон сургуулиудтай хамтарч ажилладаг. Энэ чиглэлээр бас одоо оюутнууд явуулж бас тодорхой цаг хугацааг бас ялцглаа олон ч одоо бас хэмжилттэй хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. Энэ удаагийн бас энэ боловсролын энэ үзэсгэлэн ярамгийн бас онцлог нь яг юу байна тийм ээ? Энэ талаасаа бас яриа эхлэв. Зөв дөрөв дэх жилдээ Тайваны боловсролын үзэсгэлэн зохион байгуулагдаж байгаа. За энэ жилийн хувьд гол онцлог гэх юм бол ерөөхдөө Тайваны шилдэг гэж хэлж болох 13 их сургуулийн төлөөлөл хүрэлцэн ирсэн байгаа. За тухайн их сургуулиудын талаар дэлгэрэнгүй мэдээлэл, одоо хөтөлбөрүүдийн боломж, одоо бусад мэдээллүүдийн талаар дэлгэрэнгүй зүйлүүдийг бол маргааш нөгөөдөр Чингис зочид буудалд болох энэ үзэсгэлэнээр хурж ирээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах бүрэн боломжтой. За энэ жилийн онцлог гэх юм бол Монгол оюутнуудын хувьд тэтгэлэг, суралцах талаарх одоо маш их олон одоо сюрприз, маш олон бэлгүүдтэй бас энэ зочид маань ирсэн гэж бид нар ерөөхдөө энэ жил үзэж байгаа тийм. Лигийн зүгээс асуухад ер нь одоо танай сургуулийн бас онцлог гэдэг юм уу даваа тал нь Монгол оюутнууд очиж сурснараа тийм ээ ямар боломж байгаа юм талаас нь бас яриа эхлэв. Tell us a little bit about the Taiwanese education system and what's good about it and what's impressive about the Taiwanese education. Okay. I think the two major reasons why you can choose Taiwan as your education is one major is that we have a very low comparatively low tuition and a very high quality education. Like take example, because I'm studied in the United States, in the State University of New York at Buffalo. So compared to the tuition, about the $12,000 US. Well, if you study in State University, compared to the Taiwan tuition, about $4,000 US, about 4 times. 4 times. За ерөөхдөө Тайванд суралцах бас одоо гол шалтгаан гол одоо манай сургуулийн бол одоо гол онцлог гэж хэлэх юм бол одоо ерөөхдөө бас сургалтынхаа чанарыг сургалтынхаа төлбөрт ингээ харьцуулаад үзэх юм бол олон улсын оюутнуудад бас илүү тийм төхөнтэй байдаг. За жишээ нь өөрөөр хэлбэл одоо өөрөө бол Америкт боловсрол эзэмсэн хүн байгаа учраас өөрөө Америкт сурсан боловсролынхаа бас юутай харьцуулж ах шиг байна. Чи одоо Америкт одоо нэг дундаж сургуульд ингээ сураад ингээ төгсгөл бол нэг жил 12,000 орчим доллар төлдөг байхад Тайваны одоо энэ сургууль сурснараа жилдээ $4,000 буюу 3 дахин хян дүнээр гэхдээ боловсролын чанар бусад зүйлүүдийн хувьд яг адилхан ийм одоо чанартай боловсролыг эзэмших боломжтой гэдгийг бас илүү их онцлж ах шиг байна. If you study like a private university, like my wife, she studied in the Georgetown University. It's cost the 30,000 the US dollars in a year. So it's about the 7 to 8 times. So
that's why I so-called the Taiwan the tuition is very low compared in the United States. Ерөнхийдөө бас өөрийнх нь бас гэр бүлийн хүн Америкт боловсрол эзэмссэн. Тэгээ Жоржтауныг сургууль боловсрол эзэмссэн. Жоржтауныг сургууль жишээ нь одоо боловсрол эзэмшихэд 30,000 орчим доллар зарцуулсан байхад өөрийнхөө одоо ингэ 50-ны сургуульд ингээд суралцахад бол одоо 7-8 дахин хямд үнээр одоо боловсрол эзэмсэн тийм бүрэн боломжтой гэдэг бас талаа. Зөвхөн тодруулахад яг одоо Монголоос очиж суралцж байгаа оюутан залуучуудын хувьд яг ямар чиглэлээр одоо сураад явах юм боломжууд нь бүгд хаалга нээлттэй гэх юм. Can you tell about the programs that your school offering, the measures, which one is the popular? The popular in Taiwan. No, in your school. Oh, because our university is China name is China Medical University, so we providing all the medical and health related program. So master strengths is like medical school, medical program, especially our university in the academic ranking of the world university is ranking in the 453 in the world. So we are in the top 500 university. Нэг зүйлийг одоо бас яхад бол яг мэрэгчлүүдийн талаар ярихад бол одоо өөрийнх нь одоо төлөөлж байгаа сургуулийн хувьд бол Хятадын анагаахын их сургууль гэж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл анагаахын эрүүл мэндийн эм зүйн талаарх мэрэгчлүүд дээр бол одоо маш хүчтэй тийм хөтөлбөрүүд програмуудыг явуулдаг гэж хэлж байна. За яг энэ Хятадын анагаахын их сургуулийн хувьд болохоор дэлхийн 500 топ сургуулиудын жагсаалтанд багтсан ийм бас шилдэг сургууль байгаа гэж бас тайлбарлаж байна. Яарьёны тухайд бас өөрийнхөө сургуулийг танилцуулахгүй юу? Okay, do you want to talk about the difference and tell us a little bit about your school? Sure. Good morning, everybody. I'm a professor in Department of Food Science and also got my PhD degree from Japan. So, in my viewpoint, I can show some experience from my point. In Japan, students have to pay about $8,000 for 1 year in national university. And if you go to private university, you have to pay $16,000 for 1 year. This is tuition. But in Taiwan, average just pay $4,000 in Taiwan, private university. Ерөнхийдөө бас өөрсдийнхөө сургуулиудыг бас бусад улсуудын сургуулиудтай бас нэлээд харьцуулж байна. Ерөнхийдөө сургалтын төлбөр чанар янз бүрийн байдаг нь. За манай Ryogны хувьд болохоор өөрөө докторон зэрэгээ Японд хамгаалсан байгаа учраас Японы туршлагаас илүү бас хуваалцаж байгаа шүү. Тэр ерөнхийдөө Японд ингээд суралцаад ингээд байж байгаа сургалтын төлбөр янз бүрийн хувьд гэх юм бол ерөнхийдөө бас илүү үнэтэй бас барууны чиглэл рүү ордог. Тайваны одоо өөрийнх нь төлөөлж байгаа энэ сургуульд ингээд суралцахад бол бас дундаж буюу Монгол оюутнуудад илүү төхөндөө 4,000 орчим доллараар ингээд суралцах боломжтой. Үүний хувьд болохоор бас нэлээд төхөн гэж тайлбарлаж байгаа шүү. And the culture shock is very impact to me also, especially in Japan. People should obey invisible traditional regulation for keeping the society in order. A lot of traditional regulations are quite difficult to international students. Ерөнхийдөө Японы хувьд ингээд бас өөрийнхөө туршлагаас л яриад байгаа шиг байна л да ер нь. За Японд ингээд суралцж байхад бол Японы ингээд соёл уламжлалын хувьд болохоор гадаад оюутнууд бол тэр соёл уламжлалыг дагаж дасан зохицоход бас хүндрэлтэй тийм зүйлүүд нэлээд ажиглагддаг. So I always make a joke to call Japan's air is very weight. So I also agree that Institute of Education or Research in Japan are taking an advanced position in the world. And Japanese are friendly. But let me remind you here, in general speaking, most of Japanese are hard to communicate with foreigners. За мөн одоо ингээд Японд суралцаад ингээд байж байхад бол ерөөдөө Японы соёл ингээд уламжлал бүх юмнууд нь бол
дагаж мөрдөх юм зүйлүүд маш олонтой. Гадаад оюутнуудад дасан зохицох бас чадвар нэлээд шаарддаг. Дээрээс нь за яг сүүлийн үед бол ер нь бол Япончууд бол технологи, судалгааны тал дээр бол илүү их дэвшилттэй юм зүйлүүд ажиглагдаж байгаа. Гэхдээ So they always tend to use Japanese language only. зөвхөн одоо бас Япон хэлээрээ сурах, зөвхөн Япон хэл дээр хичээлээ заах юм сонирхолтой байдаг. So many international students feel lonely easily in Japan. Ер нь бол маш олон гадаад оюутнууд бол одоо жоохон гэрээ санах, ганцаардах тийм зүйлүүд ажиглагддаг. Yes, also in this point of view, we can imagine why Asashori, a very famous people and also a grand champion of Japanese sumo, had come back home earlier than his own plan. За тийм ч учраас ер нь одоо бас Монголыг төлөөж ирсэн бас сумогийн их ороод давагд орж бас яагаад их орондоо бас эрт төрүүлж ирэх нэг шалтгаан болсон гэж магадгүй ч бас бид нар хоорондоо тийм бас хөгжилтэй байдлаар хоорондоо бас ярьдаг. So people in Taiwan are passionate for you. That's all. Okay, that's all. За Тайванд байгаа хүмүүсийн хувьд болохоор та нарыг илүү одоо нөхөрсөг, сайхан тэгж одоо илүү туршлага тийм байхад бол бүх талаар туслах бэлэн байдаг. So I believe international students feel very happy in Taiwan. Ерөнхийдөө олон улсын гадаад оюутнууд бол Тайванд суралцсанаар маш одоо сэтгэл хангалуун, баяртай байх болно гэдгийг баталж чаднаа. Okay, that's all. Энэ Thank you. одоо эдний сургуульд очиж сурах гэж байгаа за хүүхдүүдийн зүгээс яг ямар чиглэлээр боловсрол эзэмших үү? Энийг нь бас тодтогч өгвөл. Tell us about your programs. Okay. The majors. Because we have to know in the past 400 years of Taiwan, we deal a lot business with, for example, the Netherlands people, and España, and also we deal a lot of business with Portuguese, and also with Japan, with US, and with China now. So we know the skill how to survive in the Asia. So in my university, a very popular course is in international business. Тайваны ерөнхийдөө өнгөрсөн 400 жилийн түүхийг ингээд хараад үзэхэд бол Тайвань хүмүүс бол маш олон улсуудтай бол худалдаа бизнесийн чиглэлээр хамтарч ажилласан байдаг. Тайвань, Голланд, Португал, Испани гэдэг хүмүүс. За сүүлийн үед бол одоо Япон, Хятадтайс нэлээд хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр энэ одоо туршлагаадаас ингээд хараад үзэхэд бол манай сургууль дээр одоо ерөнхийдөө голлож одоо ингэж авч үзэж байгаа мэрэгжил хөтөлбөр гэж үзэх юм бол олон улсын бизнес дээр бол бид нэр маш том одоо давуу талтай хөтөлбөрүүдийг санд болгодог байгаа. So because Taiwan is an island, so we know very much how to keep a good relationship with old countries. Жижигхэн газар нутагтай арал дээр оршдог нутгийн хувьд одоо бусад олон улсын том хүчирхэг гүрнүүдтэй яаж харилцах уу, хэрхэн одоо хамтарч ажиллах уу гэдгийг бид нар маш сайн мэддэг. So in the same time, we support a very good English learning system in Taiwan. Ерөнхийдөө ихэнх хичээлүүд одоо явж байгаа боловсролын тэр хөтөлбөрүүд болохоор англи хэл дээр явдаг учраас бас илүү төхөмтэй байдаг, давуу тал болж өгдөг. So I believe Mongolian students, if you want to know the world, you have to go to Taiwan. За ерөнхийдөө бас дэлхийдээ танилцаж ингээд юм үзье, өөр одоо гадаадд суралцъя гэж бодож байгаа бол Тайвань бол таны одоо илүү сонголт байх болно гэдгийг бид нар баталж байна. За. Do you want to talk about your schools and the difference between the Taiwanese education and? Thank you. So, hello everyone. I'm the representative of Chinese Culture University. As these two professors are saying, there are two main reasons why students need to come to Taiwan. It's not just only the tuition is comparatively reasonable to other countries in Western culture as well. For example, in Australia, the tuition fee could be like 3 times higher than the student paying in Taiwan. Not to mention how they're going to spend on the daily living. For example, a meal that could be like in Australia they can spend about like $20 for a meal, but that's not going to happen in Taiwan. Maybe it only costs you about $3 to $4 in a meal in Taiwan. And talking about the quality of the education system,
I believe 99% of our academic faculties coming from the Western culture universities such as US or some very good university in Japan as well. For example, in my university, Chinese Culture University, I believe 100% of them study abroad, or some of them are even international one, even the assistantship of holding assistantship of the USA or England. So I think so you pay reasonably low price, but you get the same quality of education system. So students really don't need to spend that much. За Моникагийн хувьд болохоор Хятадын соёлын их сургуулийн төлөөлөгч байгаа. За ерөнхийдөө бас стратеги хоёр зочинтой адилхан бас сургалтын төлбөрийн тал дээрээс давуу талуудыг ярьж байна. Өөрөөх нь хэлж байгаа гол санаа гэх юм бол за маш олон оюутнууд болохоор барууны улсууд бас бусад улсууд руу явж сурж байгаа. За Тайваны хувьд болохоор гол хэлээд байгаа давуу тал нь гэх юм бол ижилхэн хэмжээний чанартай адилхан хөтөлбөр мэргэжлүүдийг санал болгодог боловч тэр сургуулиудаас 3-аас 4 дахин хямд үнээр ингээд суралцах, яг адилхан одоо орчинд нь суралцах ийм боломжтой гэдгийг ерөнхийдөө илүү давуу талыг гаргаж өгч байгаа шиг байна. Тэгээд бас сувгаад өнгөж одоо тавьж байгаа хүмүүст бас дахиад сануулаад хэлэхэд энэ 3 одоо зочин маань мөн дээрээс нь дахиад 10 сургуулийн төлөөлөгчид маргааш нөгөөдөр Чингис зочд буудалд боловсролын Тайваны боловсролын үзэсгэлэн 2012-д оролцож байгаа. Тэр дэлгэрэнгүй мэдээлэл бусад зүйлүүдийг бол Чингис зочд буудал дээр очиод энэ хүмүүстэй уулзаад бас тэгээд дахиад авах бүрэн боломжтой байгаа гэдэгс. Зочид маань ер нь бас л монголчуудад очиж сурахыг боловсрол эзэмшихийг хүссэн улсуудтай харьцуулж ярьлаа л да. Австрали, Япон, Америк гэдэг юм бас олон хүмүүст явж сурахыг хүсэж байгаа. Тэгээд төлбөр мөнгөний хувьд бол мэдээж хямдхан юм байна. Энэ бол мэдээж ойлгомжтой ойрхон тийм ээ. Сургалтын чанарын тухайд бас ямар давуу талууд байгаа вэ? Хөтөлбөр ижилхэн боловч түүнийг удирдах, зохион байгуулах тухайн улс орны онцлог гэж байдаг байх л та тийм ээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт сургуулийн нэг чухал үзүүлэлт бол бас төгсөөд гарсан хүмүүс өнөөдөр хэдэн хувийн ажлын байртай байна, хэр албан тушаал хасч байна гэдгээсээ бас харагддаг л да. Тэгэхээр тэр талаараа бас мэдээлэл өгөхгүй юу? Could you tell us a little bit about the quality of the education since you're talking really about the cost has been really low, but could you really tell about the quality of the education? And the second question is how much the percentage of the graduates after the graduate go straight to the workplace? The graduate straight to work. What's the percentage like? Do you understand? Okay. Because our university, China Medical University, so I just take an example about the medical field, the education quality in Taiwan. Actually, in Taiwan, we have 11 the medical College of Medicine. 11. So because the most students they want to enter the medical school or the College of Medicine, they have very about top 500. Top five, the students, top 5% of students. So the most of the medical, the university, the quality are the pretty good. So if I use the ranking of in the world, actually the Taiwan we have 3 the medical college that enter the top 20. In the Asia area, whole Asia, Asia Pacific, including Australia, including the Iran, the whole area is the 3 school enter the top 20. So сургалтынхаа чанарыг ингээд тайлбарлахдаа бол ерөөдөө гол авж байгаа жишээ гэх юм бол яг энэ өөрийнх нь төлөөлж байгаа сургуулиуд бол Хятадын анагаахын их сургууль байгаа. Тэгэхээр Хятадын анагаахын их сургуульд ерөөдөө Тайванд бол одоо 11 нь яг анагаахын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа юм сургууль байгаа. Тэгэхээр 11 сургуулийн 3 нь дэлхийн 20 одоо яг анагаахын чиглэлийн топ 20 сургуулийн 20 эхний 20-д 3 нь одоо багтдаг гэдгээрээ бас нэлээд одоо тийм бахархалтайгаар бас хэлж байгаа шиг. Тэгэхээр өөрөөр хэлбэл 3 сургууль нь 20-д эхний 20-д багтна гэдэг бол ерөөдөө яг анагаахын чиглэлээр сургалт явуулж байгаа сургуулиудын чанарыг бол нэлээд үзүүлж байгаа хаа гэж бас тайлбарлаж байна. And also a lot of the patient was sending from the all over the world to Taiwan to have their surgery or special treatment. And in Taiwan, the
medical technique is very high the high quality, such like the very new the stem cell the implantation, or a lot of like plastic surgery or robotic the surgery are all very popular in Taiwan. Бас нэг авч байгаа жишээ гэх юм бол одоо ерөнхийдөө сүүлийн үед бол Тайвань руу эрүүл мэндийн одоо анагаахын туризм буюу одоо тэнд очиод янз бүрийн эрүүл мэндийн одоо шинжилгээ өгөх, хагалгаанд орох, эмнэлэгтний үйлчлүүлэх ийм одоо туризм бол сүүлийн одоо үйлчлүүлүүдэд бол маш их идэвхтэй явагдаж байгаа, маш их алдартай болж байгаа. Энэ нь болохоор бас одоо Тайваны эрүүл мэндийн салбарыг хэрхэн хөгжсөн, хэрхэн одоо өндөр технологи, сүүлийн үеийн одоо эмч боловсон хүчнүүдээр хангагдсныг бас харуулж байгаа гэж бас тайлбарлаж байна. And most of the graduate, the students graduated from the university. They can, especially in the medical field, it's very easy to find a job. And our program about over the 15 program, we can take a license exam. So it's easy to very like work oriented program. За яг сургуулаа төгсөөд яг анагаахын цав чиглэлээр сургуулаа төгсөөд ажлын байр бол ерөөдөө бэлэн байж байгаа гэж хэлж болно. За маш олон эмнэлгүүд, маш олон одоо технологийн чиглэлийн тэр салбаруудад үйл ажиллагаа явуулж байгаа тэр олон эмнэлгүүд дээр манай оюутнууд дадлага хийгээд төгсөнгүүтээ тийш очиж ажиллах бүрэн боломжтой байдаг. And our like license or the health program in Taiwan, we can still retake license in the United States, in the UK, also in the Singapore, Australia, or Japan. So the medical related program is very useful in the world. Манай сургуулиас төгсөж гарсан төгсөгчд маань өөрсдийнхөө одоо мэрэгжлийн үнэлгээг аваад бусад одоо өндөр хөгжилтэй Австрали, Сингапур, Америк гэдэг улсуудад мөн одоо давхар ажиллах бүрэн боломжтой нийт хүлээн зөвшөөрөгдсөн байдаг. In Taiwan, the basic qualification for people to be a teaching faculty is to have a PhD degree. So in Taiwan, every professor get a PhD degree in Taiwan. Тайванд багшилж байгаа одоо багшлах одоо сонирхолтой хүмүүсийн хамгийн ихний шаардлага бол докторийн зэрэг хамгаалсан байх ёстой гэдэг шаардлага байдаг. Тэгэхээр Тайванд багшилж байгаа бүх багш нар бол докторийн зэрэгтэй байна гэж хэлж байна. So in Tonghai University, I believe every faculty has a PhD degree, even from domestic university, or most of them get a degree from other countries. Ихэнх одоо манай сургуулийн одоо багш нар маань зөвхөн Тайванаас гадна бас олон гадаадын бас шилдэг сургуулиудаас докторийн зэрэг хамгаалсан байдаг. And we are using international accreditation system to evaluate it ourselves. Олон улсын одоо боловсролын үнэлгээний тийм төвүүдээр бидний бас одоо хөтөлбөр бүх юмнууд бол үнэлэгддэг байгаа. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл бидний сургуулийн кредит бусад сургуулиуд руу шилжих юм боломжтой байдаг. And especially Tonghai University is established from a foundation in New York. So we keep the same level of education with the US. За Тунхай өөрийнх нь төлөвлөж байгаа Тунхай их сургуулийн хувьд бол одоо Нью-Йоркт байдаг нэг сангаас бас одоо үүсгэн байгуулагдсан. Тийм учраас ерөөдөө бас Америкийн боловсролтой бас адилхан хэмжээнд явж байгаа гэж өөрсдөө үздэг. So that's why when in 1955, the year we founded, we have a good cooperative channel or cooperative relationship with the US University. Тийм учраас одоо 1955 он буюу байгуулагдсан оноос хойш энэ олон жилийн хугацаанд бид нар бас Америкийн сургуулиудтай одоо маш сайхан харилцаатай байсаар ирсэн. And as a Christian university, we also conduct servant education. That means students in our campus should clean our campus by themselves. За мөн одоо христийн сургуулийн хувьд бол манай оюутнууд бол одоо бас нийгэмдээ сургуулийнхаа кампус отхон руу хандлагын хувьд бол бас арай өөр байдаг. Жишээ нь одоо өөрсдийнхөө сургуульд илүү хайртай, илүү одоо кампусаа өөрсдөө цэвэрлэх ч юм уу нийгмийн талын хариуцлагууд бас илүү оюутнуудад сууж өгдөг.
So through this program, our student will know how to serve for his company or his occupation. За одоо энэ одоо хөтөлбөр, энэ одоо мэргэжлүүд, энэ одоо үйл ажиллагаануудын үр дүнд манай оюутнууд маань төгсөнгүүтээ ажлын байран дээр гараад одоо ямар нэгэн компанид ажилд ороход одоо хэрхэн одоо тэр компанид ажиллах уу, яах уу гэдэг дээр бол ажлын байран дээр бүрэн бэлтгэгдсэн гардаг. So that's why our graduate students are very welcome to all the company in Taiwan because they are very fighting for all the things. Тийм учраас одоо манай сургуулийг төгсөж гарсан оюутнуудад бол Тайваны одоо шилдэг топ компаниуд бол маш их олон ажлын санал тавьж манай оюутнуудын төлөө бол одоо маш их зүйлүүдийг одоо хийдэг. Okay, thank you. As these two professors was saying, the academic background of the faculty of the universities are really high. They all got a PhD degrees already, and most of them got a PhD from overseas. So, but in my point of view, especially in my university, the faculty not only focus on the research, because when I was a student, my point is, how would I get better future when I study in this university? So our faculty would actually take care about how the student would get a better job after studying in universities. Ерөнхийдөө бас зөвхөн одоо ингээд судалгаа шинжилгээний ингээд хөтөлбөрүүд дээр бас давхар ингээд гол фокусаа болгоод ажиллахаас гадна манай сургуулийн хувьд бол бас оюутнуудаа эргээд одоо төгссөнийхэн дараа хэрхэн одоо ажлын байртаа болох уу, хэрхэн одоо тэр хүмүүст илүү ирээдүйг бас биелүүлэх үү, би тэрэн дээр хэрхэн бэлдэх вэ гэдэг дээр илүү анхаарч ажилладаг тусдаа юм бүр faculty буюу юм салбар бас ажилладаг байгаа. Right. So there's an example in our university. So we particularly care how the student we learn the knowledge from the books and put that in the real world. So some of you may already know the world famous company ASUS. So we have a special contract with them. So our student from the business college, especially for international one, they have the opportunity for the internship, not only in the head office in Taipei, but all over the world, the operation office for the ASUS company. Тийм учраас одоо манай оюутнуудын хувьд ном сурах бичиг дээр сурсан зүйлээ одоо ажлын байран дээр гараад хэрхэн одоо илэрхийлэх вэ гэдэг дээр бид нэр илүү бэлдэж өгдөг. За бидний сургуулийн хувьд болохоор одоо компьютерийн бас алдартай ASUS гэдэг компанитай бас онцгой тийм гэрээтэй ажилладаг өөрөөр хэлбэл бидний сургуулийн оюутнууд төгсөөд ASUS компани дээр дадлаг туршлага хийх, за бүр одоо сайн байх юм бол тэр компанидаа үлдэж ажиллах юм боломжуудаар бүрэн хангдаг байгаа. Зөвхөн Тайванд байгаа офисуудтэйгөө бусад улсуудад байгаа бас салбаруудад нь ингэж ажиллах бүрэн боломжтой байдаг. Мэдээж хэрэг амжилттай суралцсан оюутнуудад тэтгэлгүүд гэдэг юм уу, ийм зүйлүүдийг хэрэг санал болгох юм болоо. Монголын ихтэй сургуулиуд бол нэг 2 жил үнэлгээтэй гарахад цаашаа бас тэтгэлэг аваад янз бүрийн юмуд байдаг шүү дээ, тийм ээ. Энэ талаас нь бас нэг хоёрт глобал удирдлагын сургуулиас маш олон одоо хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. Энэ хөтөлбөрийн хүрээнд 2 жил Монголд 2 жил одоо тухайн сургуулиудад гэдэг юм уу, ийм боломжууд нь хэрэг байна. Энэ талаас нь бас өөр хариултаа. Ерхий эхний асуултан дээр хариулахад бол 2 дээр нэмэх нь 2 буюу Монголд 2 жил сураад 2 жилээ Тайваны одоо хүссэн сургуультай манайтай хамтарч ажилладаг сургууль дээр сурах бүрэн боломжтой байгаа. Тэгээд гол давуу тал гэх юм бол 2 сургуулийнхаа дипломыг хоёулангийн авч төгснө. За тэтгэлэг бүх юмнуудад ингээд хамрагдаад явах боломжтой байгаа. Тухайн сургуулийн тавьж байгаа шаардлагаас хамаарат. Do you want to tell about the scholarship opportunities, especially for international students, and what are the requirements for those? Actually, because our university is the very high ranking in the world, because I just mentioned there are 3 universities the medical field enter the top 20. So actually, our university we only providing the scholarship for the very good students. If you graduate from the top 200 the university, probably we can providing the good scholarship. But for now, we only providing
per semester about the 6,000 the tuition like for the daily expenditure for the foreigner students. Not if you are from graduate from top 200, we can provide you more. Тэгэхээр өөрийнх нь сургуулийн хувьд болохоор шилдэг топ одоо 20 сургууль анагаахын сургуулийн нэгэнд орсон учраас мэдээж тавьж байгаа шаардлагуудын хувьд бол маш өндөр байдаг. Тийм учраас ерөөхдөө одоо маш онц дүнтэй, нийгмийн идэвх сайтай. За ер нь топ оюутнуудад бол тэтгэлэг өгдөг. За тэтгэлэг нь бол ерөөхдөө семестрт бүтэн жилийн хугацаанд бол 6,000 долларын тэтгэлгийг бол эдний сургуулиас авах бүрэн боломжтой байдаг. Okay. For the case of the undergraduate level, we support 4 grades of scholarship. The first is full scholarship and full living cost support. And the second is half support for tuition and full support for living cost. And the third one is full living cost support. And the last one is half living cost support. Бакалаврын төвчнийх оюутнуудад бол бид нэр 4 төрлийн тэтгэлэг санал болгодог байгаа. Хамгийн ихнийх нь бол сургалтын төлбөрийг 100% хариуцах, дээрээс нь амьдралын зардлыг 100% хариуцах. За хоёрт нь болохоор сургалтын төлбөрийг хагас хариуцаад амьдралын зардлыг бүрэн хариуцах тэтгэлэг. Гурав дахь тэтгэлэг нь болохоор за амьдралын зардлыг 100% даах энэ тэтгэлэг байгаа. Дөрөвт нь болохоор хагас амьдралын зардлыг хагас сургуулийн зүгээс даах гэсэн ийм дөрвөн тэтгэлгийг бакалаврын төвчний оюутнуудад санал болгодог. And in the coming semesters, I decide to give a full, the first grade of scholarship to one Mongolian student because she is a very excellent performance in her record, and she will go to our master course. So I decided to give her. За нэг бас Монгол оюутны хувьд болохоор манай сургууль ирсэн оролцохдоо маш одоо онц дүнтэй, маш сайн байсан мастер хийх гэж ирэхтэй. Тийм учраас биний хувьд болохоор 100% тэтгэлэг өгөхөөр шийдсэн байгаа. Тэгээ одоо манай сургууль амжилттай суралцж байгаа. So I hope all the Mongolian students keep a good record performance in your high school and just apply to our university, and I will check the old document. So depends on your efforts, please. За тэгэхээр бас Монголд одоо ахлах сургуульдаа сурж байгаа хүүхдүүдэд хандаад хэлэхэд бол онц сураад одоо сургуулийнхаа дүн янз бүрийн дээр одоо маш сайн байх юм бол одоо манай сургуульд ирж 100% тэтгэлэгтэй суралцах бүрэн боломжтой гэдгийг бас сануулж. Thank you. From my experience and understanding, Mongolian students are really intelligent and hardworking. So in our university, we provide different package of scholarship. The best one would be like the 2 years tuition waived and monthly stipend. So that's for international students only. So we do search for those students who have ambitions and academic potentials. So welcome to join us. За одоо манай сургуулийн хувьд бол мөн одоо шилдэг оюутнуудтай бол бүр 2 жилийн сургалтын төлбөрийг хөнгөлөөд дээрэс нь мөн стипенд авах боломжтой. Ийм бас хөтөлбөрүүд тэтгэлгүүдийг бас бид нар санал болгодог байна. Окей. За тэгээд бидний ярилцлага өнөөдөр өндөрлөгт өгч байна. Тэгэхээр 8 дугаар сарын 25-наас 26-ны хооронд буюу одоо энэ хагасны өдрөөс эхлээд Тайваны боловсролын талаарх бидний сая ярьсан мэдээлэл бас дэлгэрэнгүйгээр нь яг өөрийнхөө одоо бас хэрэгтэй мэдээллийг Чингис очит буудалд болох энэ үзэсгэлэнгээс очиж авах боломжтой. Тэгэхээр энэний талаарх дэлгэрэнгүй мэдээлэл өгөхгүй юу? Энэ үзэсгэлэнд оролцохоор Тайваны хичнээн сургууль ирээд байна. Ямар мэрэгжлийн талаарх мэдээлэл өгөх боломжтой. Тайваны яг шилдэг гэж байгаа ерөөхдөө 13 сургууль энэ удаагийн үзэсгэлэн дээр оролцож байгаа. За тэтгэлийн боломжуудаас гадна одоо ерөөхдөө бүх төрлийн одоо бизнесийн за анагаахын чиглэлээр, за техник, технологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа шилдэг сургуулиуд хурж ирсэн байгаа. Тэгэхээр одоо энэ үзэсгэлэнд хурж ирээд зөвхөн одоо тэтгэлгээс гадна бусад сургуулиудын бас одоо бусад боломжуудын талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг бүрэн авах боломжтой. Энэ удаагийн үед энэ жилийн үед 4 дахь дараа зохион байгуулагдаж байгаа. Дэлхийн боловсролыг Тайванд гэсэн юм өрөөтэй үзэсгэлэн биш үү тийм ээ. Тэгэхээр үзэгчтэй хүн бас одоо дэлгэрэнгүй мэдээллийг маргааш нөгөө өдөр амралтын өдрүүдэд бас
Чингис зочдлуудад очиад авч болох нэ. Тэгэхээр бас энэ удаад студид ирсэн зочдын маань зүгээс бол бас өөрсдийн сургуулийн онцлогуудыг бас танилцууллаа. Та бүхэн бас маргааш одоо очиод өшөө дэлгэрэнгүй мэдээллийг аваад хүүхдээ ямар орчинд ямар газар одоо сургаж байршуулж байна гэдгийг бас мэдэх ийм боломжууд бол байгаа гэдгийг хэлье.